Хэдэн сарын өмнө өглөө? 3 сарын 27 өдөр. Тодорхой 4 сарын 27 болж сар болж байна шүү. Надад судалж өгөхөд ах юу гэсэн юм бэ? Тантаврын дэцэд. Тантаврын сайд байна уу? Дэцэд. Хурдан шийдэх хэрэгтэй шүү дээ. Би одоо хамгийн гол нэг юм хэлээд байгаа шүү дээ. Ирэх жилийн 9 сарын 15 ирэх жилийн 5 сарын 15 гэхэд Улаанбаатар хотод түүхийн нүүрс орхуулахыг хориглоно гэдэг олон нийтэд зарлаж байгаа. Тэ мэ. Энийг массаа сурчлах хэрэгтэй. Яагаад гэвэл боломж нь олгож байгаа. Бүтэн жилийн өмнө иргэн аж ахуй нэгж байгуулгууд дээр нь бэлтгэл ажиллагаа хангаж байгаа. Төлөөн нүүрсээр хангах. Тэр боловсруулсан төвчээр хангах. Дээр би наатага жилийн өмнө зарлаа гэж байгаа тийм үү? Ирэх жилийн 5 сарын 15-наас хойш утаа шүүгчгүй машин Улаанбаатар хотод явахгүй гэдэг. Тэр болтлын аж ахуй нэгж байгуулгууд энэ жолооч нар чинь өөрсдөө очиж олоод нэг очиж шүүгч олж тавина. Тэгэд цагдаа шууд зогсоон тэр машиныг явуулахгүй. Тэр хад түлш шалж байгаа сенатор Скот гишүүний хэлж байгаа. Дээдл машинуудны ялангуяа. Тэгэл Улаанбаатар дүүрэн одоо хар тотог татал хаацлахын гээд гардаг үстэй энэ хэдэн автобуснууд чинь. Эдэр явахгүй л гэж байгаа шүү дээ. Нар төвний эсрэг гимт хэрэг хийж байгаа шүү дээ. Хүн төлөктний эсрэг гимт хэрэг гэж барь хэлж байна энэ утааны асуудал. Энэ топо шатааж байгаа. Хог шатааж байгаа, пүүз шатааж байгаа, эрзэн шатааж байгаа. Эдэр бол хүн төрлөختний эсрэг гимт хэрэгтэнгүүд баг тэгж хэлж болно. Хүний амь насыг угартуулан хордуулах гэж хийж байгаа ажил баг тэгж үүсч болно. Цагдаа хууль хүчны байгууллагууд бүгд ажиллах хэрэгтэй энэ дэр. Улаанбаатар руу түүхэн нүүрс оруулахыг хориглох бүх орц гарцсан дээр ажиллах хэрэгтэй. Бүх айлуудыг явж шадах хэрэгтэй. Хиний ямдангийн утагаар юу гарч байгааг хараад тогтооч. Тэгээ энэ дэр бол одоо захиргаат байх шүү. Нэг нүг үнэ хэлчихэ. Ард иргэд мөн зөөр хүлээж аваарай. Энэ дээр бол захиргааны арга хэрэглэнэ. Шийтгэх нь дүрм журм дөрцсөн хүмүүсийг. Эрүүгийн хэрэг үүсгэж шийдэхээс хүртэл шийтгэх нь. Хөрөнгө санхүү захиргааны бүхэл аргыг хэрэглэнэ. Би энэ дээр бол цэргийн хүний хатуу харин шин гаргаж ажиллаа шүү.